Тэгэхээр төсөв улсын хурлын төсөв сая батлагдчлаа. А бас хуулийнхаа хугацаа батлагдсан 19-13 онд. За төсөв дээр Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьсан. За хориг хүлээж авсан бол төсөв маань задраад дахиад одоо төсвийн асуудлыг задлаж ярих хэрэгтэй байсан. Хориг хүлээж авах учраас төсөв дагсан тогтоол одоо бид батлах гэж байна. Одоо энэ төсөв батлагдхаар үндсэндээ энэ төсвүүд дээр үндэслээд аймаг нийслэлүүд, сум дүүргүүд өөр өөрсдийнхөө жилийн төсвийг батлнаа. Энэ бол бололцоо олмж бий болж байна. Энийг батлаад явахтаа мэдээж энэ төсвийг дагсан тогтоолоос илүү анхаарах ёстой. Тодорхой өөрчлөлт орж ирж байгаа. Төсвөө өдр баталж чадаагүй байсан бол үндсэндээ төрийн албаас салиа авахаас хахуулаад хүүхдээ мөнгө олгож чадахгүй бас эрсдэлтэй байдлаар үүсэхэр байсан. А дагаж гарч байгаа тогтоол дээр бол бас 2-3 сайн заалтууд орсон байна. Энийг одоо бас шат шатанд анхаарах ёстой шүү гэдгийг бас хэлмээр байгаа юм аа. За бүх шатны төсвийн ерөнхийлөгч зарчмын одоо төсвийн сахилга бат хариуцлагыг дээшлүүлэхэд тавих хяналтыг одоо эрс чангадах яа. Төсвийн орлогыг нэмэгдүүлэх, төсвийн одоо зардлыг бууруулах, үр ашиг дээшлүүлэх тал дээр тийм үү? Хөрөнгө оруулалт өргөж дээшлэх тал дээр одоо бүх чадлаа одоо дайчилж ажиллах ёстойг одоо бүх салбарын одоо төсвийн зарчмын нарт даалгаж байгаа. Энэ маш чухал заалт шүү. За мөн одоо бас нийгмийн халамжийн хамар хүрээг оновчтой болгох, төрийн зүгээс туслам дэмжлэг зайлшгүй шаардлагатай зорилт бүлэгт чиглүүлэх, олон төрлийн одоо хөтөлбөр арга хэмжээнүүдийг нэгтгэх, зарим одоо үйлчлэгийг одоо бос төрийн одоо бос салбар шилжүүлэх, энэ чиглэлээр бид бас тийм халамжийнхаа тогтолцоог оновчтой боловсруулах болох чиглэлд бас томоохон ажлууд хийх ёстой. Энэ заалтууд төр засгийн газар одоо холбогдох төсвийн ерөнхийлөгч зарчмын нарыг анхаарч ажиллах ёстой. Саяны ярьж байгаа асуудал дээр Эрдэнэт дээр одоо үүдэг алтан ширээ авдаг гэж ярьдаг, сая саяны үнэтэй одоо архитар авдаг гэж ярьдаг. Тийм одоо төсвийн үрлэгэн зардал байгаа бол тэрийг хэмнэх ёстой. Түүнийг хэмнээд бид нэр энэ хөдөө орон нутгад амьдарч байгаа хүмүүсттэй л жорлонгийн асуудал шийдэж байгаа шүү дээ. Гадны жорлонго нь дотор жорлон болгоё гэж байгаа. Иймэрхүү заалт бас байх хэвээр. Хамгийн гол нь одоо асуух гээд байгаа асуулт би бас яг Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригтой холбогдуулаад хоригийн одоо гол заалт нь тийм үү? Энэ вакцины асуудлыг шийдсэнгүй. Энэ COVID-19 цар тахлын үед одоо ард иргэдэд урдсан сэргийлэх энэ цар тахлаас хамгаалах вакцины одоо хөрөнгө төсөв шийдсэнгүй. Энэ дээр одоо илүү анхаарах ёстой гэсэн асуулт маш олон одоо олон газар яригдсан. Энэтхэ холбоотой болон заалт бас төсөв дагсан тогтоолдоо оруулаад ирсэн бол их хэрэгтэй байсан юм биш үү? Энийг одоо бас байнгын хоронд нь хариулж өгөөч. Энэ одоо бус буруу зүйл ойлголт. Дахиад нөгөө энэ төсөвч нөгөө COVID-19-тэй тэмцэх тийм үү? Зардал суусангүй, вакцины мөнгө суусангүй дахиад байхын шүүмжил болохгүй. Аа тэгвэл ямар байдлаар одоо шийдэх бололцоо оломжтой талаар бас байнгын хороо дээр юу гэж яригдсан талаар байнгын хороонд дараа бас нь хариулж өгөөч. Энэ бас ойлголтуудаа нэгтгэхгүй бол тэгэл хий одоо бие биенээ хардсан хийрхсэн шүүмжилсэн улс төр яваад байдаг. Энэ бол бололцоотой боломжтой зайлшгүй суулгах ёстой гэдэг бүгд ойлгож байгаа тал талдаа. Гэхдээ тогтоол дээр орж ирэвгүй. Гэхдээ яагаад оруулж ирсэнгүү? Энийг одоо бас нэгдсэн ойлголттой болоод энэ одоо нэг COVID-19 дагсан төсөв дагсан одоо улс төртөө цэг тавья бүгд тэ урагшаа хараад бас ажиллаа хиймээр байна. Энийг нь хариулж өгөөч. За болдын жоглон уу? Төрийн байгуулалтын байгаар ондорох хариулна. За юм зөвтгшүүний асуултанд хариулъя. Тийм юм зөвтгшүүний ажил хэрэг санал хэлж байгаа юм аа. Энийг бид нар бас ярилцсан юм аа. Байнга орон нутгийн гишүүдтэй ярилцсан. Тэгээд шаардлагагүй маань гэж үзсэн. Тэгээд яагаад вэ гэхээр төсвөө бид нар эргээд бас сайн үзсэн. За тэгэхээр тэнд бол вакцины тоолботой вакцина худалдаж авах хөрөнгө мөнгө. Тэгээд за тэр COVAX системд ороод явж байгаа энэ бүх одоо бодлого энэ системэд дэмжсэн юм төсөв бол багтсан юм байна лээ. Тэгэхээр нэгэнт одоо төсөв өөрөөр хууль болоод ингээ гараад хэрэгжээд явна. Тэр тусцсан юм а энэ одоо тогтоол дээр дахиад дурдхаар эргээд нөгөө төсөв тусгсан вакцины асуудлаа нэг үгүйсгээд тэнд байхгүй байгаа юм шиг юм а энэ дахиж одоо нөхөж оруулж ирж байгаа юм шиг юм эргэж буцсан асуудал болж болох ийм эрсдэлтэй учраас ингээд тэр вакцины асуудлыг яг төсөв дотор нь багтаагаад хуулаа батлаад ингээ хэрэгжүүлээд явъя. За тогтоол дээр дахин дахин одоо эргэж буцсан уумраа юм шиг одоо ингэж тусгах шаардлагагүй юм байна гэж үзсэн. Баярлалаа. За одоо хэрхэн хөшөө бүх чулууны бүрдөрж. За энэ асуулт хариултын дараа санал хураалт явуулна. Эцэлэн батлахад за За тэгэхээр тэр Эрдэнтийн 100 тэрбум төгрөгөөр одоо жорлон барих тухай асуудал бол агаарт хий дэми замхарч дууснаа. Би тэгээ нэг 5 жилийн өмнө байнууда
Ховд аймгийнхаа нэг 5-6 суман дээр жорлон байгуулсан байхгүй юу? Өөрөөр дэлхийн зүүн гэж байгуулад хүсэл тавиад Mobicom дээрээс нь ховдоо сайх амьдрцгын сан энэ төр хамтарч байгаа 5-6 суман дээр юу хийсэн? Болсон жорлон байгуулсан. Одоо өнөөдөр бүгдээр ажиллахгүй байгаа. Яагаад ажиллахгүй байдгийм бэ гэхээр тэр сумууч нь өөрсдөө дэд үцтэй холбогдоогүй учраас хүүтэн тэр одоо бохирын систем бүх системд нь холбогдоогүй учраас тэр чинь ингээд